Яруу найрагч Жамингийн болд эрдэнэ. Сартай шөнийн бодлогошрол түмэн жилийг улаалсаар, санчинд ододос сэмрэн унахад эргэж ухаарсаар, ээлжлэх боловч эргэшгүй хоногуд намайг зурсаар, эгэл жирийн үл анзаарагдам оо сайхныг би нээж байна. Өвс ногоо жилийн жилд газар сүвлэн нарыг үлмийсөөр, өнгийн цэцэгстэй залуу ир хайртай бүсгүйнхэн нэрийг өгсөөр, мөнгөн шүүдэр талаар нэг цэцэгстэй тэврүүлэхэд мөнөөхөн амьдрахын хүслэнд цалан алдсаар. Сохор Хомерийн харсан шиг тийм холыг харахсандаа, Содол Леонардо шиг тийм бэлэгтэй туурвахсандаа, Дүлий Бетховен шиг сүлтлэг дуулал зохиогсондоо, дүрлцэх ододод нацагд орч шигийн үгэн хэлгсэндээ. Цэлмэг тэнгэрт ишгэн үүлс урдын хараан нүүдлэн, цэлэл зүг усанд жарахай урдын хараан гялалзан, навчис мод дондаллан урдын хараан тасран, намрын бороо урдын хараан бодол хэлхэн. Үл анзаарагдам уянга газар дэлхийд ямар элбэг юм бэ? Үнэн гэдэг газар дэлхийд яасан ховор, яасан нандин юм бэ? Сайхан гэж хилээд гунигч жаргал юм уу да? Сар нар хоёр л гэрчилж чадна да. Эгшиглэнд хорвоод үнэн гэж байлгүй яах вэ? Байсан ч юм чин эгэл хүн орчнон таниж гэгэрхэл үнэн юм шүү дээ.